Монгол наадам маань сайхан эхэлж байна. Өнөөдөр Шавийнхаа Наранбат гэж улсын алдарт яач Шавийнхаа уяан дээр ирээд байна. Та бүхэнтэйгээ мэндчилж байна. Монголчууд маань сэтгэл тэнгэр сайхан наадаж, цаг агаар ийм сайхан ивээж нар хур тэгширч байгааг харах үнэхээр баяртай байна. Хязаалан морь нь уралдаж ирээд сайхан давхилаа. Морьдууд маань хурдтай байна, бөхчүүд маань хүчтэй байна, сурчид маань мэргэн байна. Та бүхнийг энэ сайхан наадмаараа, дэлхийд ганцхан Монгол наадмаараа дэн чодоодол сайхан наадахыг хүсэн ерөөж байна. Сайхан наадцгаагаарай.